Сайн мэцхан уу. Энэ удаагийн бичлэгээрээ Excel дээр өдөр тутам хийгддэг ажлуудаа хэлбэрчлэхийг үзье. За өөрийнхөө ашигладаг командуудыг шинээр үүсгээд geodit-сэн бүлэгт хийсэн байна. Одоо энэ хэмжилтийн цэгүүдийг ингээд нэг баганд оруулчих болж байна. Хоёр дахь нь яаж ийн вэ гэхээр ингээд 3D полилайн зурагтаа ашиглаж болж байна. 3 дахь нь 2D полилайн зурагтаа ашиглаж болж байна. За жишээлбэл энийг копиж аваад AutoCAD руу орж агаад полилайн команд өгөөд энэ чинь хуулаад авчихна. За ингээд замын тэнхлэг ч юм уу их хэмжээний шугамыг ингээд зурчих болж байна. За энэ гурыг одоо яаж үүсгэх вэ? Тэр талаар үзье. Шинээр команд үүсгэхдээ developer утсыг гаргаж ирнэ. Тэгэхэд бол ийшээ ороод энийг чиглээд өгчнө. Окей. За. Энд ороод ирсэн байна. Бүгдээ F1-ийг сонгож аваад энийг сонгоод за командын нэрийг өгье. Цэгийн дугаар North, East, өндөр код. За энэ чинээс хамгийн дээдлийнхэн сонгож өгнө. Ямар ч Excel дээр ажиллана. Хаагаад нээсэн ч ажиллана гэд Ctrl Q гараас утгана. Окей. За тэгээд формула гэснээс энийг сонгоод ийм цонх гараад ирнэ. За эхлээд цэгийн дугаар заавад North, East, өндөр код. За ингээд одоо нөгөөдгөө зогсоочно. За буцаад ийшээ орчээ. Энд чинь шинэ таб үүсгээд өгье. За энэний нэрийг тэр geodit ч юм уу өөртөө ямар ч нэр өгсөн болно. За энэ чинээсээ саяын шинээр үүсгэсэн команд маань энэ ороод ирсэн байна. Энийг хажуу тишээ нэмээд өгнө. Энэнийхээ нэрийг өөрчлөлт өгчээ. За ингээд нэрийг өгч. За symbol хэлбэр нэм маягтай. Окей. За geodit гэдэг ингээд ороод ирсэн байна. Энийг ажилуулад нэг үзчихье. За ажиллаж байна. За дараагийнх нь developer-оос энийг ажилуулна. За хоёр дахь нь East, North Ctrl W дарахаар ажиллана. За тэнцүү дараад энийг сонгоод East авлаа, доош шилжлээ, таслал авлаа, North авлаа. Дарлаа. Командаас зогсоолоо. За дахиад бүгдээ юу авчих. Нэг мөсөн 3D полилайн зурагтаа ашиглах команд өгч. Энийг ахаа ажиллуулчихъя. 3 дахь нь East, North, Z. Гараас Ctrl E дарж ажиллана. Тэнцүү East авлаа, North авлаа, өндөр авлаа. За команд зогсооч. За бүгдээ ийшээ ороод geodit гэдгээ нээч. За макро руу ороод харангууд 3 макро байна. За эхнийхээ нэмээд эхнийх маань East North гэж байна. За нэрийн солиод өгье. 2 за East North гэж өгч дөө. За полилайн зураг учраас ийм символ өгчээ. За 3 дахь нэмээд өгч. Энийг тэгээд бас ялгаагүй нэр нь одоо энийг өрөөж. За 3D полилайн учраас энийг өгч. За окей. За 3 команд ажиллуулж үзье. East North ороод ирлээ. Энийг копиж авлаа.
Shortcut дээр Fullline command өглөө. Fullline өглөө. Чинээ paste. Автоматар зурагдчихж байна. За одоо бүгд дээр 3D Fullline зурж үзье. Copy авлаа. 3D poly command өглөө. Нэгэ copy-длаа. За ESC дараад Fullline идэвхжүүлээд харахаар 3D Fullline өндөр нь 1000 гэж байна. Vertex 2-ын өндөр нь 1002. Гэх мэтчлэн өдөр болгон хийгддэг командуудаа ингээ автоматжуулаад бүлэг болго хадгалчих болох нэ. Энэ файлыг хадгалаад авчих хэрэгтэй. Макро хадгалчих. За баярлалаа.